Амар амгалан айлтгая. За тэгээд одоо 8 сар гарчлаа. 100 хурдан байна уу те? Нэг мэдхэд л тийм ээ. Одоо нэг бурааны үйлрэл эхэлнэ. За тэгээд миний хувьд аллергины сар эхэлж байна. Нус нулимстэйгээ холддог сар эхэлж байна. За та ойлгоорой. Таасан мөрөө Иохан 11-р бүлэг рүү очие. Иохан 11. Иохан 11 Лазарын өхөлгээд эхэлж байгаа. За энэ бол Библийн маш том алдартай бүлгийн тийм ээ хэсэг гэдэг та бүхэн надаар хэлүүлдэг мэдж байгаа. За би та бүхэн дуудаж өгье. Битаны Лазар өвчтөй байлаа. Битаны гэдэг нь хотыг хэлж байна тийм ээ. За энэ бол тухайн Иерусалим хот маш ойрхон нэг 5-6 км-ийн ойролцоо байсан нэг жижигхэн тосгон. За тэнд Лазар гэж хүн өвчт байсан байна. Тэр Лазар өвчтөй байсан байна. За Битан Марта түүний дүү Мари хоёрын тосхон юм аа гэж. Мари бол эзнийг тосоор тослоод хөлийг нь үсээрээ гарцсан тэр эмэгтэй бөгөөд ах Лазар нь өвчтөй байваа гэж. За тиймээс эгчтүүс Есүст хүн илгээж эзэн минь хараач хайрладаг хүнтэй өвдөв гэж хэлвэлв. Үүнийг сонсоод Есүс энэ өвчин үхэл тус харин үүгээр Бурхны хүү алдаршуулгахын тулд Бурхны алдрын төлөө юм а гэлээ. Марта түүний охин дүү болон Лазарыг Есүс хайрладаг байлаа. Лазарын өвдснийг сонсоод Есүс байсан газараа дахин 2 хоног. Дараа нь тэр шавнартаа Евдээ рүү дахин явцгаа их шавнар нь Раби саяхан евдээчүүд тань руу чулуучулуудахаар завдаж байсан. Та тийшээ дахиад явах юм уу гэж асуув. Есүс өдөрт 12 цаг байдаг босов. Өдөр явбал ертөнцийн гэрлийг үздэг тул бүдрэхгүй. Харин шөнө явбал хүний дотор гэрэл байхгүй тул бүдэрнэ гэв. Ингэж айлсныхаа дараа тэдэнд бидний амд Лазар унтжээ. Гэвч би түүнийг нойрноос нь сэрэхээр явна гэхэд шавнар нь түүнд. Эзэн хэрв унтсан бол тэр идэгэн гэв. Есүс Лазарын үхлийн тухай айлцсан гэжээ. Харин тэд үүнийг унтаж амрах тухай ярьж байна гэж боджээ. Тэгтэл Есүс тэдэнд шуудхан Лазар үхсэн. Та нарыг итгүүлэхийн тулд тэнд байгаагүйдээ би та нарын төлөө баяртай байна. Харин одоо түн рүү явцгаая гэв. Гэтэл ихэр гэгдэг Томас бусад шавнар цөмөөрөө бас явцгаая. Тэгээд тонтой хамт үхий гэж хэлвэ. Амен. За энд ямар үйл явдал болж байгааг та бүхэн харж байгаа бах тийм ээ. Битан гэдэг Иерусалимтай маш ойрхон хотод Лазар 2 дүүтэйгээ амьдарч байсан байна. Гэхдээ эхний шилтэн Марта Мари хоёрыг эгчтүүс гэдгийг хэлсэн. За тэрэн дотор Мари дээр тусгай тэмдэглэл буюу тусгай нэг тайлбар энд Илч Иохан бичсэн байна. Тэр юу бичсэн бэ гэвэл Мари бол эзнийг тосоор тослоод хөлийг нь үсээрээ арчсан тэр эмэгтэй. Бөгөөд ах нь Лазар өвчтэй байв. За эндээс бид нар ямар мэдээлэл авч байна? Хотын тухай Лазар гэж нэг хүн байна өвдсөн. Нилээ хүнд өвдсөн байна. Тэгээ 2 охин дүүтэй. Тэр 2 охин дүүгийнх нь нэг нь Есүсийн хөлийг тосоор тослоод хөлийг нь үсээрээ арчсан эмэгтэй. Тэ. Есүсийн хөлийг ер нь 2 эмэгтэй хөлөөр тийм ээ хөлийг очиж угаасан. Нулимсаараа угаасан. Тэгээ бид нар энийг нэг хүн гэж ерөөсөө ойлгож болохгүй. Эхнийх нь фарисей хүн Симоны гэрт нэг эмэгтэй ирсэн. Тэр бол биеэ үнэлэгч эмэгтэй байсан. Тэ. Тэр бол янхан эмэгтэй байсан. Тэгээд тэр Есүсийг гэхдээ таньж мэдсэн. Тэгээд Есүсийг фарисей хүний гэрт уригдсан цагт нь очиод та бүхэн тэр түүхийг мэдчихэж байгаа Лук ном дээр үү. Тэгээд сайн мэдээний өөр нэг хэсэг байна. Тэгээ юу болсон? Тэр эмэгтэй орж ирсэн цагаас хойш Есүсийн хөлийг үнсээд маш хүлсэн, тийм ээ, уйлахт нь нулимс нь хөлн дээр нь асгарсан. Тэгээд тэр үсээрээ харцсан. Тийм үү? Есүс тэр эмэгтэйж юу гэсэн? Охин минь нүгэлч нь уушлагдлаа. Явж болно гэсэн тийм үү? Тэгээ фарисей хүн Симон тэр үед бодсон тийм үү дотроо энэ хүн ариун багш. Яаж энэ завхаа эмэгтэй бид нь хурж яхад төвчж байна гэсэн. Тэгээ Есүс сургаалт үлгэр яриад тэгээ дараа нь ингэж хэлсэн. Чи намайг орж ирсэн цагаас хойш үнсээгүй. Энэ эмэгтэй намайг орж ирсэн цагаас хойш хөлийг минь үнссэн. Тэгэхээр зочтой үнсэж угтдаг байсан байна. Тийм үү? Энэ бол ердийн.
мэдчилгээ байсан. Гэтэл тэр хүн Есүсийг ариун багш гэж бодсон мөртлөө гэртээ хүндэтгэж өрсөн мөртлөө зохиосны хүндэтгэл үзүүлээгүй тухай Есүс. Түүнийг үнсэж угтаагүй. Тий. Тэгээ зогсохгүй яасан? Түүнд хөлөө угаах, гараа угаах усын нөгөөгүй. Тэгэхээр тэр бол мэдээж хэрэг тоос ихтэй тийм газар байсан. Цөлөх рүү газар. Тэгэхээр еврейчүүдийн уламжлалт ёсоор бол айлд өргөцсөн хүн хөл гараа угаадаг. Бид нар ч гэсэн тэгдэг үстэй тий. Айлд ороод 0-д ороод хамгийн түрүүнд яг гараа угаадаг тий. Тэр үеч гэсэн тийм л ёс байсан байна тийм ээ. Аймс гэж байхгүй сандалтай учраас хөл нь мэдээж тоошроотой. Тэгээд урьсан зочинд тэр бол зүгээр наазах юм байсан байна. Тийм ээ. Угаах одоо ус өгдөг байсан. Есүсийг ариун багш гэж мэдчихсэн тэр хүн тэгж бодож хүндэтгэж өрсөн хүн зохиосоор хүндлээгүй. Зохиосоор яг ус өгөөгүй. Гэтэл тэр Есүс хэлсэн энэ эмэгтэй орж ирсэн цагаас хойш нулимсаараа миний хөлөг угаалаа. Тэгээ хин их уучлагдсан тэр их хайрлана гэж Есүс өөрийнхөө алдартай тэр үгийг хэлсэн. Тэгээ бид нар Маригийн тухай бол тустай. Энэ бол тустай. Тэр эмэгтэй бол нүглээ хүлээншөөрөөд Есүсийг олж харахтаа өөрийгөө нүгэлтэн гэдгийг мэдээд гимшиж байгаа тэр гимшлийн тухай ярьж байна. Харин энэ Мари болохоор хэрвээ та бүхэн санаж байгаа бол Мари маш гоё үнэртэй тос барьж орж ирсэн. Маш үнэтэй. Тэгсэн Юдас хулгай хийхийн тулд тэгсэн тий. Шал дими энэ хүнтэй тосыг яахан. Дими гарлагдчих. Энийг энэ мөнгөөр нь ядуус туслах хэрэгтэй байсан гэдэг тийм үү? Харин сайн мэдээ бичсэн Иохан юу гэж хэлсэн? Тэр хулгай хийхийн тулд ингэж ирсэн юм аа гэж. Нэг учиргүй тийм ээ. Одоо гамнах гэсэндээ биш. Үнэхээр ядуус туслах гэсэндээ биш. Зүгээр л маш үнэтэй тосыг хайр гамгүй хэрглэж байна гэж одоо буруутгасан. Гэтэл Есүс юу гэсэн? Энэ эмэгтэйг орхих гэсэн. Энэ бол Мари байсан. Мари дээр Есүс юу гэж хэлсэн? Одоохондоо энэ эмэгтэй юу хийснийг та нар ойлгохгүй. Хожим энэ эмэгтэй хийснийг үеэс үд дурсах болно гэж хэлсэн. Тийм үү? Тэгэхээр Мари юу хийсэн? Хамгийн сонирхолтой нь Мари 12 шавны хилээд тахад ойлгохгүйсэн шүү дээ. Анх уулан дээр Есүс дөрөө хувиргаад алдрынхаа гэрлээ цацруулах үед хийсэн. Хүний хүү зовж үхэх болно гэж хэлсэн шүү дээ. Тэр цагаас хойш Есүс үхлийнхаа тухай яриад л байсан. Шавнар нь ойлгож өгдөг. Гэтэл тэнд байсан хүмүүс дотроос нэг л хүн юу болохыг ойлгосон. Тэр нь Мари байсан баггүй юу? Тэгээ Мари Есүсийг үхэлд бэлтгэсэн байна. Энэ хүн үхэн гэдгийг мэдчихсэн. Тэгэхээр Мари бол санаж байгаа бол Есүсийн хөлд гэрт суугаад тийм үү? Эгчтэй тусалдгүй эмэгтэй тийм үү? Та нар Лук ном дээрээс өөр нэг түүхийг мэднэ. Тэгээ Есүс хэд хэдэн удаа энэ айлаар орж исэн зочилж исэн. Тэгээ нэг удаагийн айлчлаар Есүс тэдний гэрт сургаал айлдж яхад мэдээж Есүс 12 нэг хар ирчүүд дагуулж явж байгаа шүү дээ тийм үү? Ганцаараа биш тийм үү? Тий. Өшөө цаана дагаж явдаг хоол ундыг хийж өгдөг эмэгтэйчүүд байсан. Бас хүмүүс байсан. Есүс нэг 20-30 хүнийг ингээл баг дагуулаад явдаг. За ямарсан 12-оо бол дагуулаад орно. Тэгэхээр гэрт нэг Есүстэй гадна 13 хүн, өөрийнх нь ах Лазарыг оруулахаар 14 хүн ирчүү тийм ээ. Тэгээд Марта тухайн монголчуудын зочлон тухай юудэ ёсоор зочтой өгчлөх гэж хичээсэн. За эмэгтэй өөнийхөө хувьд болохоор яг зөв юм а хийсэн. Тэгээд мэдээж ажилдаа түүрцэн. Дор хаяж 14 эрэгтэй хоол хүнд цай зүгийг ойртуулах гэж тэр хүн яав. Нилээс хамгарцсан. Тэгээ нүднийх нь болонд нэг дүүн харагдсан. Дүүн ингээ сайхан. Есүс ингээ сонсцсон гэж. Санаж байна тийм тэр зүгийг. Тэгээ бас тэр чинь Есүс дүүгөө ховлоод байгаа тийм үү? Өөрөө их чинь загинж болно шүү дээ, тий. Чи бос над туслага хийж болно. Тэгээ бас тэр чинь бас өөрөөгөө тэрүүхөө оронд амар чухал ажил хийж байгаа нэгдээ ойлгуулахын тулд Есүс рүү хэлж байгаа тий. Багшаа тий. Миний охин дүү загнаа төгөөч. Санаж байна. Есүсээс өөр хүн байсан бол загнах байсан. Чи ой маар чи босоо ёо гэж юу хийж байгаа чи. Есүс юу гэж хэлсэн? Марта чи дэндүү дэмий юм санаа зовж байна.
Марта минь тийм. Чи дэндүү их юм санаа зовж байна. Манай сургуульд Марта гэдэг нэг оюутан байдیں۔ Хаяа би тэрийг тоглоод хичээл мичээлтэй яана мана гэхлээр бидэг таахгүй. Марта минь чи дэндүү их юм санаа зовж байна. Тэ шалгалт болдгоороо л болно тийм биз дээ. Болоог юмны төлөө битгий санаа зовоо. Тэгээд Есүс хэлсэн Мари өөрөөс нь холдуулагшгүй тэр чухал зүйлийг сонгож авсан юм а гэсэн. Тэр нь өөрх нь үг байсан. Есүсийн сургаалыг, Есүсийн номлолыг сонсох нь Мари хувьд бол хамгийн чухал зүйл байсан. Мэдээж Есүс номлосын дараа тэр үйлчилж болно. Тэр бол дараагийн асуудал. Тэр Мари тэгэхээр бид нар эндээс харж байгаа тийм ээ. Есүсийн хөл сууж исэн, Есүсийг маш анхааралтай сонсдог, маш сайн сурагч байсан. Тэгтэл тэр олон ирчүүдийн дотроос ойлгоогүй нэг юмыг ойлгоцсон байсан. Юу? Энэ хүн үхэх юм байна гэдэг. Уг нь бол нас болсон хүнийг бид нар мэднэ тийм ээ. Биеийн угаагаа тосоор тослоод тэгээ хадан буулсанд хийдэг. Гэтэл энэ эмэгтэй байгаа бүх хөрөнгөө бараг өөрт нь байсан хамгийн үнэтэй эд зүйлсээ заргаад юу гэдэг их мөнгө болгоод өнөөгийн мөнгөөр 10 20 орчим сая төгрөг гэж би санаж байна. Тийм их мөнгөөр тэр хүн яах вэ? Тос худалдаж аваад тэгэд орж ирээд яасан? Есүсийг тослоод хөлөөрөө үсээрээ хайцсан. Энэ бол гимшил байгаагүй. Энэ бол Есүсийг үхэлд нь бэлдэж байсан. Тэгээ Есүс энэ нэмэгтэй хүүхд түүхийг тэмээ намайг гэртэл чуулганыхан Христийнхэн дурсан санах болно гэж хэлсэн. Хоёр шалтгааны болоос бид нар энэ нэмэгтэйг дурсан сандаг. Нэгдүгээрт нь тэр Есүсийг үхлийг олж харсан тэр итгэлийн эмэгтэй байсан. Тийм үү? Тэр Есүсийн сургаалыг ойлгосон тийм эмэгтэй байсан. Тэр бол маш сайн сонсогч, маш сайн Есүсийн дагалдагч байсан. Есүсийг бүх зүрхээрээ хайрлсан. Хоёрдугаарт нь тэр маш өгөөмөр байсан, тийм үү? Өглөгч байсан. Тэг бид нар тэгэлдэг шүү дээ. Надад байгаа яах вэ? Ангийнхны тусаа аваад гэмэ. Эзэн дөрөглөө гэж бид нар дуулдаг, тийм үү? Энэ бол ийм түүх байсан. Тэр Мари бол тэгэхээр хоёр эмэгтэй Есүсийн хөлийг угаасны нэг нь Мари байсан байна. Гэхдээ ялгаатай нь тэр гимшээгүй харин Есүсийг үхэлтэн бэлдсэн ийм эмэгтэй байсан. За ингээд Есүс Иерусалим руу амиа өргөх гээд явж байсан, ойртож байсан өдрүүд Есүсийг ойртож явааг сонссон. Энэ үед Лазар өвчтөй байсан. Тэгээд тэд хүн эгч дүүс Есүс хүн илгээсэн. Яах гэж илгээсэн нь ойлгомжтой. Ирээд эмчлээч л гэж хүссэн, тийм үү? Яг л Есүс зөндөө хүн идгээсэн юм шүү дээ, тийм үү? Зөндөө хүнийг эмчилсэн. Тэгээд хэлсэн эзэн минь хараач хайрладаг хүн чинь өвдчлөө гэсэн. Есүсийг хайрладаг Есүсийн хайртай шавн тийм ээ? Есүсийн найз, дотны найз өвдчлөө. Та нарын хамгийн дотны хүн, хайртай хүн өвдвөл янаар яах ёстой? Тийм мэдээ авал яа тий. Хийх ажлаа орхиод яах вэ? Очдөг үстэй. Үгүй юу? Тэгдэг үү? Би сандаг ажиллаа хийжсэн чинь манай ихч уцтаад за чи амжиж ирүүлээрээ ихгүй бол одоо шууд л хэлсэн дээ. Ээж хэцүү байдалд орчлоо гэдэг. Манай ээж анх нэг тийм комд орох үед. Би сонсонгуудаа яах вэ? Ажиллаа орхиод яах вэ? Гараа явсан тийм ээ? Эмнэлэг рүү явсан. Тэгэхээр бид нар хайртай хүмүүсийнхээ маш дотн хүнийхээ өвдснийг нэлээд хүнд өвдснийг сонсох юм бол бид яад вэ? Очдөг үстэй тийм ээ. За эдгээ чаддгүй мэхэд яах вэ? Иргэдэг үстэй. Юу болж байна? Яаж юм? Усны худлаа үнэн яах вэ? Санаа зовдөг үстэй тийм. Тэгэхээр энэ эгчдүүс Есүсийг тэгэх байх гэж бодоод хүн илгээсэн, явуулсан. Хүнд өвчтэй байсан. Есүс юу гэж хэлсэн? Үүнийг сонсоод Есүс энэ өвчин үхэлд бус харин үүгээр Бурхны хүү алдаршуулахын тулд Бурхны алдрын төлөө юм гэлээ. Есүс юу гэж хэлж байна? Лазар Бурхны төлөө өвдсөн юм аа л гэж яриад зогсож байна юм уу? Гэтэ Есүс юу болохыг мэдчихсэн. Тэрийг Марта түүний охин дүү болон Лазарыг Есүс хайрладаг байлаа. Тэр Есүс хайрладаг учраас энэ үгийг хэлсэн байна. Энэ үг байгаагүй бол бид нар Есүс айгүй тийм хүүтэн хөндөй тийм ээ үл тоосон тийм үг хэлж байгаа юм шиг сонсогдно. Тийм учраас Иохан бидэнд зориуд бас дахиад нэг тэмдэглэл өгч байна. Энэ үгийг Есүс зүгээр нэг хэлээгүй маа. Есүс тэднийг тоодгүй тийм ээ үл тэршсэн маягаар хэлээгүй.
Есүс энэ үгийг хайрладаг учраас хийсэн юм байна гэж. За Лазарыг өвдсөнийг сонсоод Есүс байсан газараа дахин 2 хоног. Есүс яараагүй байна, тийм үү? Үхлүүд өвдсөнийг сонссон. Тийм. 2 хонсон. Тэгэхээр бид нар нэг юм бас ойлгох хэрэгтэй. Нас орсон хүнийг халуун газар гэжтэй тийм ээ. Энэ бол халуун газар. Та бүхэн бид намд ор газар. Израиль бол тийм ээ. Өвөл нь бол одоо нэмэх эдтэй байдیں۔ Тийм Монгол шиг биш. Тэг санах хэрэгтэй. Ер нь байнгын тийм халуун газар ямар нэгэн цогц амтны ч вэ, хүний ч вэ тийм ээ. Цогцыг удаан ил байлгаж болдгоо. Тийм үү? Маш хурдан ядрал явагдана, маш хурдан халдвар төвчнө. Тийм учраас халуун орны хүмүүс яадгүй. Их үсрээд биеийн нарчаал тослоод нэг өдөр байлгаад бушуухан явах. Одоо оршуулдаг байсан ийм боломжтой. Тэгэхээр баг тэр өдөр мэдээ ирсэн өдөр Лазар баг өгсөн гэж бид харж болохоор. Ягаад гэвэл тэр мэдээнээс хойш дахиад хэд хонсон гэж байна. 2 хонсон. Ингээ 3 дахь өдрөө Есүс юу гэсэн? Евдээ рүү дахин явцгаа ихэд. Тэд нар юу гэж хэлсэн? Раби, саяхан евдээчүүд тань руу чулуу шидгээд завдж байсан. Та тийшээ дахиад явах уу гэж асуусан. Тэр чинь аюултай газар штэ. Та тийшээ явах юм уу? Таныг алах гадаг газар гэсэн. Есүс хариулсан. Бидний амт Лазар унтжээ. Түүнийг нойрноос нь сэрэхээр явнаа. Эзэн хэрв тэр унтсан бол итгэн гэв. Тийм үү? Есүс унтна гэдгээр юу хэлсэн байна? Тэр үгсэн гэдэгт хэлсэн тийм үү? Бид нар нойрсон гэж хэлдэг, бас унтна гэж хэлдэг тийм ээ. Ариун хүмүүсийн үхлийг бид нар яг унтах гэж зөвлөдөг тийм үү? Яагаад гэвэл тэд амьлах учраас. Бид хизээ нэг цагт Бурхны бүрэн дуугаар сэрэх учраас бид нар ариун хүмүүсийг унтж гэн гэж ярьдаг тийм үү? Түр унтж гэн. Есүс гэртэл амарч гэн гэж хэлдэг. Есүс ч гэсэн яг энэ тэр зүрлэлээр хэлсэн. Лазарыг унтж гэн буюу үхсэн гэж хэлсэн. Харин шавнар нь шууд утгаар ойлгосон байна тийм үү? Лазар унтж байгаа юм байна. Тийм үү? Тийм. Бас Лазарыг таньдаг л байсан байж таараа тийм үү тэд нэр. Гэртэн зочилж олон удаа зочилж ирсэн учраас. Хэрэндээ л хоорондоо ярьсан баг. Хөөе Лазар минь яаж байгаа вэ? Ийж байгаа бол гэл тий. Тэгээ Есүс хэлсэн Лазар унтж байна гэсэн. Хоорондоо магадгүй тэгж ярьсан баг тий. За цаадах ч унтж байгаа бол тэг сэрнээ тий. Есүс очивол идгээч нэ л гэсэн. Гэж бодсон баг. Тэгтэл Есүс хэдэн шууд хэлсэн. Одоо бол ойлгохгүй болохоор яг шууд хэлж байна. Лазар яасан? Үхсээ. Та нарыг итгүүлэхэд бол тэнд байгаагуудаа би та нарын төлөө баяртай байна. Харин одоо түүн рүү явцгаая гэлээ. За тэгээ бид нар цааш нь түүхийг харах юм бол Есүс түүнийг гаргаад ирэхэд юу гэж хэлсэн? Тэр оршуулгадаад хэд хонсон гэж. 3 өдөр болсон гэж, тийм ээ? Тийм. Тэгэхээр тэрийг аль хэдийн оршуулсан. Өөрөөр хэлбэл аль хэдийн ялзарж явагдсан гэсэн үг. Тэгэхээр бид нар Есүс Библиэс хэд хэдэн амьлын түүхийг уншдаг, тийм ээ? Амьлын түүх. Хуучин гэрэн дээр хэд хэдэн амьлын түүх байгаа. Тийм. Нэг нь Илия, нөгөөд нь Илишагийн амьлуулсан. 2 түүхийг бид нар мэднэ. Харин сайн мэдээний 4 номд 4 тийм ээ? Амьлын түүх явж байгаа. Санаж байна уу? Тийм ээ? Эхнийх нь хэн бэлээ? Яир гээд тэг Яири охин тийм ээ. Яир гэдэг маань яг синагогийн ахлагч байсан. Тэрний 12 настай охиныг яг Есүс амьлуулсан. Тэг маш өглөөд хүнд өвчсөн байсан. Яир Есүсээр очиод асуусан. Миний охиныг гэрт минь очиод эдгэж өгөөч гэсэн. Яг энэ яриг ярьж идэл араас нь ихгүй ирээд Яир чихэнд нь хэлсэн тийм үү. Охин чинь хүчлээ гэсэн. Тэгээ Яирийн хувьд бол ингээл дэлхий цөмөрнө гэдэг шиг тийм ээ. Нүр нь харанхуулаад явсан баг. Аимшигтай мэдээ сонсон. Тэгэхэд Есүс яасан? Тэг бүү над итг гэдэг. Яг гэрт нь очсон. Тэр бол ерөөсөө нэг хэдхэн цагийн хооронд болж байгаа тийм ээ. Өөрөөр одоо цогцсон ч хөрөөгүй байгаа тийм үхэл байна. Ямарсан Есүс тэр өхнийг идэгсэн. За өөр нэг Есүсийн үхлийг амьлуулсан нэг түүх байгаа. Тэр нь яг оршуулгаа явж исэн залуу тийм үү? Замд нь тааралцсан хөдөлгөх гэж явж байсан.
Тэгэхээр би хэлсэн шүү дээ сая тийм халуун орон учраас өсрээд нэг хон тэрнээс илүү удаан байлахгүй. Тэр үед юм хөргөгч морг гэж байсан биш. Тийм ээ. Одоо тэр өдөрт нь эсвэл маргааш нь ерөөс нэг муу 2 хоног. Одоо бид нар чинь ингээд хин нэгэн өнгөрлөө гэхэд 4-5 хончиж байгаа шүү дээ морг байлгаад тийм ээ. Тэр үеийн нөхцөл бол боломжгүй зүйл энэ чинь халуун маш өндөр те 20-30 градус банк халж байгаа юм байна. Тийм болохоор бушуухан оршуулахыг бодно. За тэгээд ямар орчин үеийн шиг заавал задлан ямар хөглөний шалтгаан малтгаан гэхгүй шүү дээ тэр үед тийм үү. Тэгэл нэгэн л нас урсан бол яг хөө тэгэл нэгэн л ойлгомжтой болсон бол бушуухан л оршуулдаг юм л байсан. Тэгэхээр тэр залуугийн хувьд бол нас ураад нэг удаагүй нэг хонж ирсэн гэсэн үг тийм үү. За тийм зохицтой Есүс тараад амьлуулсан. За энэ бол хоёр дахь төв. Өөр нэг амьлын түүх байгаа. Санаж байна уу? Есүсийг амьлахад яг уу Есүстэй хамт зарим нэг яг уу ариун хүмүүс амьлсан тухай байна. Тий. За энэ бол гурав дахь түүх. Гэтэ энэ бол дараа болно. Одоо Есүсийн одоо амьлуулсан гурав дахь тохиолдлыг явж байна. Лазар нэр устдаагаа байж. За энэ бол Есүс тэгэхээр нөгөө өмнөх хоёр одоо үхэлтэй харьцуулах юм бол Лазар бол айл хэдийн яатсан гэсэн үг. Бушинда хийгдээд би энэ айл хэдийн ялзраад өмхөрлөлт рүү тийм ээ. Би энэ задрах тэр процесст орцсон байгаа гэсэн. Тий. Ер нь ингээд амьллын түүхүүдийг харахаар энэ ч зөвхөн биш л дээ. Петр хожим Доркас гэдэг эмэгтэйг амьлуулж байгаа. Паул үнэс юу лээ? YouTube юу лээ? YouTube. За тийм залууг амьлуулж байгаа. Тэд нар бол нэг удаагүй. Тэр дээрээс унсан залуу бол баг тэр дороо тий. Газар дээр. Паул ч бас санаа зовхонгүй. За байж. Тийм номл дуусгах. Хүн хүчээд байхад номл дуусгах. Доошоо очиод амьлуулчих байгаа нэ. Тэгээ ингээ Библиэлд байгаа амьлын түүхүүдийг уншихаар ер нь хамгийн удаан тийм ээ хамгийн одоо баг боломжгүй гэж хэлэхээр ангаахын үед ямар ч боломжгүй гэж хэлэхээр ямар ч юм клиник үхэл гэж хэлэхээргүй бааргүй гарцаагүй үхэл бол хэн байсан? Лазар ах байсан. Энэ бол Есүсийн амьлын түүхийн хамгийн бас нэг оргил нэг хэсэг. Мэдээж Изекэл ном дээр тэр бол хизүүлгээр байгаа та хүн мэдэн тийм ээ. Тэнд нэг амьлын түүх гардаг. А тэнд бол яг хөндөй дүүрэн араг яс хувхаарсан яс үе мөчөөр холбогдож амьлж байгаа тухай хардаг. Энэ бол үзэгдэл. Тэр үзэгдлийг иш тооцох юм бол яг амьлтай холбоотой Библиэлд байгаа ам урж байгаа. За бүр хамгийн анхных гэвэл бид нар Адам Еваг мэднэ тийм үү? Адамын түүх мэднэ. Бурхан бие зохицыг нь маш ороогоор бүтээгээд амин амьсгал өгөөд амьлуулж байгаа. Ам өгж байгаа тэр түүхийг мэднэ шүү. Ингээ Библийн турших бүх ингээд амьлын түүхийг харах юм бол Лазарын амьл юугаараа онцлог вэ гэдгийг би хэлэх гээд байна. Гол онцлог нь юу? Хэдийнэ оршуулгдсан, хэдийнэ ялзарсан, хэдийнэ яг найдваргүй болсон. Ийм. Тэгээд Есүс очиход тийм үү? Юу болсныг бид нар цааш нь уншина дараагийн хэсэгт. Тэр нас ураад хэдийнэ 3-4 хонцсон байна. Тэр хэдийнэ оршуулгдсан байна. Есүс чулууг зайлуулахад тэнд өсөн хүмүүсийн бүгд тэгж бодож ирсэн. Есүс гашуудах гэж ингэж ойлгоцсон тийм үү? Найзынхаа шаарлын хажууд очиод уйлах гэж байна. Тийм ээ. Гэхдээ их сонин. Та бүхэн ойлгоорой тийм үү? Юу ойлгох ёстой вэ гэхээр Есүс Лазарыг амьдуулахаас өмнө 2 удаа яг уу тодорхой амьлал байгаа. Тодорхой 2 хүнийг амьлуулсан байна. 12 настай охин тэр оршуулгатаа явж исэн тэр хүү залуу. Тэгэхээр шавнар нь бол нэг талаар мэдчихсэн. Есүс үхснийг яг уу амьлуулж ирснийг мэдчихсэн. Энэ бол байж болох зүйл гэдгийг мэдчихсэн. Гэхдээ л юу? Тэд Есүсийг гашуудах нь л гэж бодоодсэн. Есүсийг Лазарын хажууд уйлаад харамслаа илэрхийлэх гэж байна. Гэтэл бид нар энэ түүхийн эхэнд харж байгаа. Есүс юу гэж хэлсэн? Энэ өвчин бол Бурхны хүү алдаршуулгахын
тулд юм аа гэж. За яг энтэй ойролцоо нэг үгийг Есүс та бүхэн санаж байгаа бол сохор хүнийг яг хараа оруулах. Иохны сайн мэдээд Иохан төгсгөлт нь хэлдэг. Би энэ номыг бичсэн. Есүс бол Бурхны хүү гэж та нарт итгүүлэхийн тулд юм аа гэж. Түүний хийсэн гайхамшигтыг бичих юм бол хэдэн зузаан бот болно гэж. Та бүхэн юу хэлж байгааг ойлгож байгаа те? Иохан хэлж штэ. Хэрвээ би бүгдийг нь бичих юм бол яг хэдэн зузаан бот болно. Гэхдээ Иохан үндэ бол тэр олон гайхамшигтаас 7-ыг л сонгож бичсэн. Өнөөдөр бид нар 7-ыг нь уншиж байна. Маш олон гайхамшигтаас Иохан бодож байгаад 7-ыг л сонгож оруулсны сүүлжийнх нь. Төрөлхийн сохор хүнийг эдгээсэн түүхийг яагаад сонгосон бэ гэдэг нь тодорхой. Яагаад гэвэл өмнөх бүх иш үзүүлэгч нар сохор хүнээс бусдыг хараа оруулсан. Хараа оруулснаас бусд бүх гайхамшиг хийсэн. Мөсегийн үед бид нар улсыг цоц тийм ээ цус уулгасныг мэднэ. 10 гамшигаар зогсныг мэднэ. Илия Элишэнэр хүн амьдуулсныг бид мэднэ. Маш олон гайхамшигтыг тэд үйлцэн. Гэхдээ нэг ч иш үзүүлэгч төрөлхийн сохор хүнийг хараа оруулж байгаа. Гэтэл Есүс анх сайн мэдээгээ тунхаглаад Назар хотод очиж ирээд Исаи 61-ээс уншсан хамгийн ихний үгэнд нь юу гэсэн? Эзний сүнс надтай хамт байна. Тэрээр сохруудад хараа оруулж сайн мэдээг ядуус тунхаглахын тулд юм аа гэж. Тэр үг биелэгдэхийн тулд юм аа. Тэгээд Есүс тэр үгээ хэлсэн. Энэ үг өнөөдөр та нарын сонсоход биеллээ гэж хэлж байна. Тэгээд Есүс төрөлхийн сохор хүнийг хараа оруулсан түүгийг бид нар өмнө үйсэн. Лазарын үхэл болон тэр сохор хүн хоёрын хооронд нэг адилхан юм байна. Есүсийн нэг тунхаглал байгаа. Юу? Шавнар нь тэр сохор хүнийг хараад хэлдэг тийм ээ. Энэ хүн хинээс болоод сохор болчихвоо. Тийм. Хүмүүс бурууг бусдаас айдаг тийм ээ. Тэгээ юу гэсэн? Энэ хүн өөрөө нүгэлүүлчих үү? Аав ээж нүгэлүүлсэн үү? Бидний нөгөө ярих туртаа хараал өрөөл ярьж байгаа. Энэ хүн хараагдсан байна. Төрөлхийн хараагдсан байна. Төрлөхөөс ийм хувь зайн төрсэн азгүй хүн байна. Энэ үе данцсан хараал байна. Хэн хичвэл гэж асуусан. Аав ээж нь хийсэн юм уу өвөө ээж нь хэдэн үеийнх нь хараал байна гэсэн утгаар асуусан. Есүс юу гэж хэлсэн? Энэ хүн Бурхны алдрын төлөө сохор байгаа юм аа гэж. Яг энэ үгийг одоо хэлж байна. Энэ өвчин яг үхлийн төлөө биш. Харин юу? Бурхны хүү алдаршуулгахын төлөө юм аа. Бид нар цааш нь уншина л да. Есүс залбираад гэж байгаа юм аа. Та хүүгээ алдаршуулах юм бол өөрийнхөө алдрын төлөө амьлуулаач гэх. Тэгээд Лазарыг дуудаа амьлуулж байгаа. Тэгээд бид нар энэ түүхээс юу харах вэ? Өнөөдрийн хэсгээс бид нар дахин бид нар нэг юм давтан хэлж байна. Йохан. Альва өвчин бол заавал гим нүглээс байдгүмаа гэдэг. Тийм үү? Өвчин болгон шалтгаантай. Ямар нэгэн шалтгаан. Бидний төгөөмийн шалтгаан бол нэг хэтрүүлэн эдсэн шүү дээ, тийм ээ. Хэрэгтэй хэрэггүй баах юм эдснээс болдог. Тийм үстэй. Одоо монголчуудын орчин цагийн монголчууд миний бодлоор хамгийн том проблем хоолны асуудал гэж би боддог. Тийм. Социализмд бид нар чи харьцангуй эрүүл байсан биднэрт хоол хүнсний дутагдaltaй байсан. Тийм үү? Өнөөгийн монголчуудын хамгийн том асуудал бол миний бодлоор хитрхи их хоолтой байгаа явдал. Хитрхи илбэг дэлбэг хоолтой байгаа. Би өөрийнхөө хүүхд насыг санаж байна. Бид нар хагас өсгөлөнд өссөн. Талхан дээр нэг ус түрхээл, сахар цацаал тэгэл идээл явдаг. Хагас өсгөлөнд. Эрүүл өссөн тийм ээ. Тэгвэл монголчууд чихээд л нийтээлээ гэл зогсоо зайгаа тийм. Халуун зун хачи их мах идээл. Тэгэл баахан өвчин тусч байгаа шүү дээ тийм. Монголчуудын өвчлөлийн шалтгааныг бол би хамгийн түрүү идэх хоолноос болдог. Тийм. Мэдээж өөр шалтгаан бас байгаа. Тийм. Нүглийн улмаас өвддөг. Бурхан яг нүглийн улмаас хүмүүсийг өвтгсөн түүх байдаг. Тийм үү? Бид нар санаж байгаа бол хуучин гэрэн дээр энэ бол тодорхой гардаг. Яси хаан тавха, тийм ээ? Хизкан аль хаан мэлээ. Өөрийгөө хаан учраас бүх юмыг хийж болно гэж бодоод сүм рүү ороод тахилчийн ажил хийж явахад нь бурхан түүнийг уйман өвчнөөр зогтөг. Тийм үү? Тэгээд тэр хүртлээ уйман өвчин.
Илиягийн шав баха тийм ээ. Нааманыг буцаж явахт нь араас нь гүж очиод багшийнхаа нэрээр худал яриад шан харамж авах үед нь яг тэр хүний туссан юм өвчнийг өгдөг. Тэгэхээр нүглийн улмаас одоо өвдсөн түүх байна Библиэлд. Сохор болох бол. Ягаад би сохрын тухай бас жоохон ярмаар хэдэг энэ байхгүй ч гэсэн. Сохрыг онцлж ярьдаг вэ гэхлээр ш. Сохрыг ер нь бол бурхны шийтгэл гэж үздэг байхгүй. Хоёр юмыг бол бааргүй шийтгэл гэж үздэг. Нэг нь газар хөдлөлт. Библийн туршид бүх газар хөдлөлт үргэлж шийтгэл байж ирсэн. Тий. Сохрох нь өөрөө бас шийтгэл байж ирсэн. Та бүхэн хэрвээ санаж байгаа бол Паул чуулганыг хавчиж яваад Есүстэй уулзаад яг 3 хоног сохордог тийм. Есүс бас Паул сайн мэдээ хожимд харааж явж хахад Мальта гэдэг нэг арал дээр нэг шидтэн тийм үү? Эсэргүүцдэг тийм үү? Тэгэхэд Паул зэмлэхэд тэр хүн 2-3 хоног бас хэсэгтэй яг сохордог. Тэгэхээр Библиэд сохруудын түүх яг нэг Иохан энэ сайн мэдээний төрөлхийн сохор хүнээс бусад бүх түүх нь Бурхны шийтгэл гэж ойлгогдож ирсэн. Тийм учраас зарим талаараа шавнар яагаад тэр сохор хүнийг хинээс бол сохорч вэ гэж асуусан бас учиртай. Энэ бол Бурхны хараал шийтгэл гэж ойлгож ирсэн. Гэхдээ Есүс бидний оюун санааг өөрчилсөн тийм үү? Бидний нүдийг өөрөөр харахад хүргэсэн. Сохор болгон шийтгэл биш ээ гэдэг тийм үү? Тэр тусмаа Бурхны алдрын төлөө төрлөхөөр сохорсон хүний тухай Есүс ярьсан. Лазарыг Есүс амьд үед нь сонсчоод түүний үхийг хүлээснийг бид харж байна тийм үү? 2 хоног. Тэгээ энэ өвдөлт, энэ өвчлөл, Лазарын унталт, энэ үхэл Есүс Христийн алдрын төлөө гэдэг тэр хэдийнэ мэдэж байсан. Тэгээ учраас тэр хүлээсэн. Тэгээд тэр өдөр баг миний бодож байгаагаар бол ингээд тооцоолох юм бол тэр хүмүүсийн мэдээ хөргсөн тэр цагт л Есүс тэгээ Лазар унтж байгаа нас орсон. Тэгээд 2 хоног хүлээсэн. Очоод 3 дахь хоног дээр явж очсон гэж бодох юм бол Лазарыг маргааш нь шахуу оршуулж байгаа. Тэгэхээр 2-3 хоног яхаа. Тэрээр хадан тийм ээ агуудад оршуулцсан тодорхой. Ингээд Есүс хүний оюун ухаанд хизээж бүтэхгүй. Яг өмнөх түүхүүдийг ярьлаа л да тийм. Дөнгөж нас ураад 12хан цаг хөвцөн хүүхдийг бид нар бодон тийм наа чин клиник бүхэлд байсан юм биш үү? Ер нь өгцөн байсан юм уу да буруу харсан юм уу да гэж хэлгээд. Есүс бүр ямар ч найдваргүй болсон, ялдарсан тэр тийм ээ биеийгээд амьлуулж байгаа. Энэ бол үнэхээр гайхамшигт. Магадгүй бид нар Адамыг тэр амь өгсөн тэр түүхийг гайхамшиг гэж харддаг байх тийм үү? Уг нь бол гайхамшиг тийм ээ. Тэр бие цогцыг урлаад эрэгтэй үнийг бүтээгээд амьсгалаараа амьлуулж байгаа. Библийн баг анхны гайхамшиг баг тийм ээ. Яг бүр гайхамшиг бол гэрэл бий бол гэж хэлж байгаа тийм. Гэтэл Адамаас нэг ялгаатай юм. Лазарын хувьд хэдийнэ яг үхчихэлд явагдсан. Задрал явагдсан. Хэдийнэ яг ялдарсан. Тэр ялдарсан биед ам өгж байгаа ийм гайхамшигтай төв. За тэгээд үгнэд хэлэх юм бол мэдээж энэ түүхийг цааш нь бид нар дараагийн номлол дээр би та бүхэнд өргөжлүүлнэ. Тэгээд эхний энэ хэсгээс бид нар харж байна тийм үү? Есүс тэр хүмүүст хайртай байсан байна. Тэгвэл шалтгаан байсан учраас Есүс 2 хоног хүлээсэн байна. Тэгээд тэр өөрийнхөө алдарт үгийг батлах хэрэгтэй байсан. Ямар үг байсан? Би бол амьлал, би бол ам юм аа. Хэн надад итгэн? Тэр нь мөнх амьтаа маа гэж. Энэ үгийг тэр гэрчлэхийн тулд тэр Лазарыг өхүүлсэн тийм ээ нэгсэн доо тийм ээ өвдөж. Тэгээд тэрээр Лазарыг үхлээс дуудаж үхлийг ялсан гэдэг яа. Тунхлахын тулд. Хожим бид нар бидэнд 2 дугаар Коринфтер тийм ээ Паул хэлсэн байдаг. Үхлээ чиний хатгуур хаа байна. Үхлээ чиний хүч хаа байна гэж. Тийм баха? Амен. Тийм үү? Үхлийн хүчийг Есүс ялсан. Энэ өвчин бол үхлийн төлөө биш ээ гэж хэлсэн. Хэдийгээр энэ үхэлд хүрэж байгаа ч гэсэн
үхлийг алдаршуулахын тулд биш. Харин үхэл амьдралыг атгаж байдаг тэр Бурхны хүүгийн эрх мэдлийг хүчийг илтгэхийн тулд Лазар өвдсөн байсан. Амен. Заримдаа бид нар өвчнийг яагаад өвдчих вэ гэдэг. Хүн өвдсөн үедээ мэдэн л хэцүү байдаг те. Хүн ер нь өвдсөн үедээ л их залбирдаг шүү дээ. Би тэгэж л ойлгосон. Тэгээ би өөрөө бас хүнд өвдөх үедээ нэрэл бурхантай залбирхаас өөр хэн найдах вэ тийм үү? Тэгээ бид нар энэ өвчин юуны учир вэ гэж бид нар бурхнаас асуудаг. Тийм ээ? Юуны ч байж магадгүй. Гэхдээ өвчин болгон нүглийн улмаас биш. Өвчин болгон яг хараал биш. Мэдээж өвчин заримдаа бидний өөрийн тэнэглэлээс болдго нь үнэн. Тийм ээ? Бидний өөрсдийн хайхрамжгүй, өөрсдийн болгоомжгүйгээс болдго нь үнэн. Гэхдээ зарим өвчин Бурхны алдрын төлөө байж болдог. Магадгүй Бурхан тань хэлнэ. Чиний өвдсөн миний алдрын төлөө гэвэл та нар гайхаж магадгүй шүү дээ. Яагаад? Бурхан юу ч хийж болно. Магадгүй бид нар ингэж бодно те. Би эдгэрснээрээ Бурхан алдаршна гэж. Үгүй ч хийж болно шүү дээ. Тийм үстэй. Тийм үү? Тэр хүн өвдсөн чигээрээ Бурханыг алдаршуулж болох уу? Болно. Тийм ээ? Өвдсөн чигээрээ Бурханыг гэрчилж явах болно. Үйчиж гээд нэг алдартай номлогч байдаг те. Дөрвөн мөчхөө нэг жижигхэн хүн байгаа шүү дээ ингээл. Тэр хүн бидний нүдээр бол тэр хүн. Эсвэл хараалын хүн байх хэрэг. Гэтэл тэр хүн өнөөдөр Бурханыг алдаршуулаа явж дөрвөн мөчхөөч гэсэн тийм үү? Эзнийг гэрчилж байна. Дээр нь тэр сайхан гэр бүлтэй ихнэр хүүхэдтэй болсон. Дутах юм байхгүй тийм үү? Бид нар болохоор заавал бүх юм нэрвэл, бүх юм саруул байж ээж, бүр эдгэрч ээж, заавал Бурханыг алдаршуулна гэж боддог. Лазарын төхөйд нь өөр түүх хэлж байна. Лазарын үхэл нь өөрөө яах вэ? Амьлалтай холбогдож тэр эзнийг алдаршуулах ингэсэн гэдэг бид. За тэгээд яг энэ төгсгөл Томас ихэр гэдэг Томас бусан шавнар цөмөөрөө бас явцгаа. Тэгээ түүндээ хамт үхий гэж хэллээ. Энийг зориуд оруулж байгаа. Энэ яг зохиолч гэдэг талаасаа бол маш гоё тий зохиолж бичиж байгаа тийм үү. Мэдээж ариун сүнс түүний хамт байсан. Яг бол энэ Томас хожим яах вэ? Үхий барь гэж хэлсэн хүн яах вэ? Зүхтагаа явна. Тий. Амьсныг сонсчоод яах вэ? Би түүнд харахааснаас итгэхгүй гэж хэлж байгаа. Ийм хүн. Энд ороосон ба. Өөр шавнарыг боруулж болох байсан. Тийм үстэй. Гэтэл тэгээгүй. Томсыг тосно гэж. Тэгээ бид нар сайн мэдээг уншиж явахдаа босон үе бидлээс гадна энэ Илч Иохны нэмээд байгаа тэр тайлбаруудыг бас анхаарах хэрэгтэй. Ямар тайлбар вэ? Жишээлбэл Мариа бол тийм хүн. Үсээрээ угааж исэн хүн тийм. Есүс энэ үгийг тийм үү? Лазарыг хайрладаг учраас хайрладаг байсан гэж нэмж тодтогч байна. Гэх мэтчлэн эдгээр чимэглүүр болсон үгнүүд бид нэр бас энэ сайн мэдээний цаана ямар түүх өрнөж байгааг ойлгоход их тус болно. Тэгэхээр зөвмөр бас Библийг уншихдаа анхааралтай уншаад тийм ээ. Үгээр дамжуулан эзэн бидэнд юу хэлхийг хүсэж байна гэдэг зөвмөр бас санаж явъя. Амен. Тий. Эндэж Библийг янз бүрээр хүн уншиж болно. Миний хувьд бол уншичаад бодох их дуртай. Эргэцүүлэх. Дотроо уншаад зарим хүн болохоор ингээл нэг яг сайн өглөөний зэл цаг гаргаад тусдан цаг гаргаад уншаад ингэдэг. Миний хувьд бол өөрөлтөө уншин зүйлээ удаан бодох нь их гоё байдаг, тийм ээ. Тэгээ та хүн эзний үгийг би сая хэллээ. Тэр Илч Паул Илч Иохан энэ түүхийг бичиж явахдаа нэг чимэглүүр болгож нэг мэдээлэл өгöd байгаа тийм нэмэлт мэдээлэл өгöd байгаа. Тэр мэдээлэл дээр их анхаарлаа хандуулж яагаад энийг ингэж бичих болов гэдгийг тийм эргцүүлж байгаа гэж би хэлээ. Тэгээд дүгнээд хэлэхэд эзэн Есүс тэдний хайрлаг учраас тийм үү хүлээжээ. Амен. Тэгээд өвчин болгон тийм үү нүглийн улмаас биш өвчин болгон юу нэ? Одоо хараал учраас биш. Зарим өвдөлт Бурхны алдрын төлөө байж болдог гэдгийг бид өнөөдөр харж байна. Амен. Тэгээд Бурхан
биднийг хайрладаг учраас, биднийг хүлээдэг, бидэнд сайнаар ханддаг гэдэг бид нар харж байна. За тэгээд дараагийн өдрүүдэд бид нар үргэлжлүүлээд энэ түүхийг үзэх болно. Тэгээд хамгийн гол хэсэг бол хэдийг бид уншаад өгч гисэн энэ үйл явдлын хамгийн гол оргил үе бол Иесус үг. Би бол амьлал, би бол ам. Хэн надад итгэн тэр хүн яг мөнх амьдрна гэсэн үг. Амен. Тий. Энд Есүс Христэд хараахан итгэх хүн байвал би таныг урьж байна. Есүс бол жинхэнэ ам. Амен. Тэр Лазарыг амьлуулаад зогсохгүй өөрөө ч хүхлээс яг амьсан юм. Тэгж тэр хүхлийн хүчийг ялж тийм ээ бидэнд баталгаа болсон тийм үү. Хэрвээ энэ амьлал байхгүй бол бид Паулийн хэлдэгчлэн хамгийн өрөвдөлтөй азгүй хүмүүс болно тийм үстэй. Бид хий дими хоос юм итгэсэн азгүй хүмүүс байх бол. Гэтэ тийм биш гэдэг Библи бидэнд хэлсэн тийм үү. Тэр өөрөө хүхлээс амьсан төдийгүй хүчтэйг амьдуулсан эзэн байна. Амен. Эзэнд алдар байх болтугай зөмөрө бурханд хандан залбирцгаая. Эхэзэн Есүс Христ минь танд баярлалаа. Бидэнд үргэлж сайнаар ханддаг. Биднийг аварч, биднийг дуулуургүй хөвгүүд ёрын мөн сүнсний иргэшээл дор байхад минь биднийг авраа зогсохгүй Бурхны охид хөвгүүд болгон бидэнд өөрийн өв хөрөнгийг мөнхийн амийг бидэнд өвлөөсөн учраас танд баярлалаа эзэн минь. Тэгээд өнөөдөр бид нар бас таны гайхамшигтай яруу алдартай энэ түүхийг уншлаа. Тэгээд энэ үгээр дамжуулан биднийг сургамжилж дахин тань руу харж дахин таныг аврагч, ангаагч, таныг бас эдгээгч, үхлээс чимлүүлэх хүч чадалтай эзэн гэж эргэн харахад минь та туслаарай гэж таньдаа залбирч байна. Тань бүх алдар магтаал нь байх болтугай гэж Иесус Христийн нэрээр таньдаа залбирч байна. Амен.